Yeah, миний хүч минь мэдэр шуга татар тиш. Өдөр нүд жарас ирээд шин бихэн. Хүмүүс инженга амрац цугаа. Бараг юу бит би ганцаараа дуайлаар. Надад яг зовшин амрад бас өвжмөр амсалаа. Миний нүдтэй бүхэн зүгээр юм шиг хэлээ дотраа сүлттэй хүмүүсийн өмнөөс өмшүүдэ цай. Заримдаа чахалтай мөчүүдээ дурсан цаан. Хүндэнгөөс начиглан нэг болын хэцгүүстаа. Би байж лугаа байрандаа дурандаа ажил нөрийн хангаарийдаа. Барыг бас чинэг иштан зүхүн миний цаг хугацаа. Тэргэд дэргэн маш шуудаа. Black thousand triple nine. Хэрэггүй хорнов шиг хуртан шиг хай. I don't have a time to go woman. Mini midrams, not a sit trend. English the shake, you sons on it is a meter. There, mini midrams, not a sit trend. English the shake, you sons on it is a meter. There, you sons on it is a meter. There, mini midrams. Би ганцаараа дуайлаар. Надад яг зовшин амрал бас өвжмөр амсалаа. Ажил цабраца карманда кара замаре яра шавдухан ахха. Хажууд нь гангста грамма залуучууд нь дуурсаж харагаа. Нэг эмэрдүү утлаа үлээгээд хэрэггүй. Хар мянган хүмүүс алихтэг хотод юм юм нэг л үзэн шт. Угаса монголчууд бүгдээрээ юу би сэтэр нүүцэн шт. Замын ханшлагны дэрэг дүү. Тоостой зарлалын самбарууд. Супермаркет үз дэлгүүр. Орлогыг хэн өдөр шөнгүү. Гшш.